За сайн байна уу? Манай 31-р дугаар эхэлж байна. Хэдүүлээ өгөгдлийн бүтцийнхэн орж байгаа сэдвүүдийг үргэлжлүүлье. За сайн өмнөх хичээл дээр болохоор stack гэдэг зүйл юм талаар үзсэн тий. Одоо болохоор queue гэдэг юмний талаар үзье. Queue. За энэ нь болохоор юу вэ гэхээр за ингээд нэг юм заачих ингээд зурч тийм үү? Ингээд юм нэг турба байгаа гэж үтэй л дөө тий. Тэгэх юм бол зөвхөн турбаныхаа нэг талаас нь элементүүд хийдэг. Одоо жишээ нэг гэчихэд юм уу тий. Тэгээд бага элементүүдээ зөвхөн урт талаас нь авдаг. Тим өгөгдлийн бүтцийг Q гэдэг байна. Ерөнхийдөө нэг тийм цуваа гэх юм уу. Хамгийн түрүүнд орсон бол хамгийн ихэнд гарна. За жишээ нь ишээ нэг гэсэн бол энд нэг орсон. Дараа нь ишээ 2-ыг хийх юм бол энд 2 ороод орчихно тий. За тэгээд хойноос нь 3-ыг хий гэж үтэй л тэгэх юм бол энэг 3 байж гин. За тэгэн гот эндээс элемент гаргаж авах юм бол эхлээд нэг нь гарна. Дараа нь 2 нь урагшлаад ороод тэгэн гот 2-ыг нь гаргаж аван чи тийм үү те. Ийм өгөгдлийн бүтц байна. За тэгээд хэдүүлээ ямар ямар үйлдэлтэй байна гэдгийг харъя. За хэмжээ, хоосон эсэх нь хамгийн ихэнд байгаа элемент хамгийн ард байгаа элементийн утга юу вэ? Элемент хийх, элемент хасах гэсэн ийм үйлдэлтэй байна. За мэдээж бэлэн кью бас байгаа. За нэг төр төр коммент л өгчихье. За Q int төрлийн Q байлаа гэж бодъё л тоо тий. Q рүүгээ push гээд за төрөний шиг хэд дугтуудаа хийчээ. 2 3. За тэгвэл front нь юу вэ? Q front юу вэ? Back Q back нь юу вэ? За хэмжээ нь тий Cout size маань юу вэ? За хэмжээ нь 3, эхний элемент 1, за элементүүдийн бүгдээрээ 100, 200 гэж хэлэх бол энэ үүтэйгээ адил харагдаад байна. Эхний элемент 100, хамгийн сүүлийн элемент 300. Q-гээс элементийг хасчих. Нэг элемент хасчих юм бол юу өөрчлөлт хүүхээр front л өөрчлөгдөн тэ. 200 төхөөд ирсэн баг хста. За 200 рүү ирчлээ. За ингэж хэрэглэгддэг юм өгөгдлийн бүтц байна. Энэ өгөгдлийн бүтц нэлээ өргөн ашиглагддаг. Яагаад гэвэл хэрвээ та нар энэ өгөгдлийн бүтц байхгүйгээр оронд нь арай ашиглаж исэн гэж бодох юм бол та нар эхний элементийг хасах болгон та нар үлдсэн бүх элементүүдээ урагшин зөөх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр айгүй ажиллагаа ихтэй удаан болно. Тийм болохоор энэ одоо үгдийн өгдлийн бүтц маань бас их давуу талтай. За хэдүүлээ энэний кодыг бичих гээд үзье. Яаж энэ өгдлийн бүтцийг бид нэр үгдийн өөрсдөө бичих хэрэгтэй бол яаж бичих вэ гэдэг дээр тий. За энэнээс яг устгах чие. За энэ node бол хэрэгжилч болох хэд үлээ. А датага int ашиглаж байгаа юм чинь датага int болох чи. За энэ өгдлийн бүтц дээр ялгаатай нь бид нар юу мэддэг байх хэрэгтэй вэ гэхээр хамгийн эхний элементийг заадаг заагч, хамгийн сүүлийн элементийг заадаг заагч хоёр хэрэгтэй. Тэгээд q size size маань хэддэг те. За тэгээд ямар ямар методууд хэрэгтэй вэ гэдгийг биччихье. Энд төрлийн data. За push нэг элемент хийдэг. Void нэг элемент хасдаг. Int size авдаг. Int төрлийн хамгийн ихний элементэд юу байна вэ? Хамгийн сүүлийн элементэд юу байна вэ гэдгийг мэддэг баг хэрэгтэй тий. За эндээс ихэд амархан
функцүүдээс биччихье те. Одоо жишээ нь size бол энэний size ус буцаа чинь. Хамгийн ихний элементэд юу байгаа вэ гэхээр heading heading баг шууд буцаа чи тө. Return heading data те. Хамгийн уртлын элемент болтыг бол head заана. Хамгийн арын элементийг бол return tail заана. Tail-ийн data. За яг энэ нэг анзаарах хэрэгтэй юм нь хэрвээ энэ өгөгдлийн бүтцийг ашиглаж байгаа хэрэглэгч маань хоосон queue дээр front гэж дуудах юм бол crash тийм код үчичлээ тий. За тэрийг одоохондоо тэр өгчээ. За одоо бид нэр хоёр функц хэрэгтэй болж байна тий. Тэгэх юм бол бид нарын ажил дуусгах чинь. За ямар нэг элемент хийхэд мөн адил хосон queue руу элемент хийхэд арай жоох өөр. За тэрийг болохоро header-ээ шалгачих. Хэрвээ head-н тэнцүү null байх юм бол хосон queue ахна. Хосон queue дээр бол new node чи node оноогоо төгчий. Датад нь орж ирсэн датагаа хадгалчих. Next нь бол null байна. А нэг элементтэй queue болохоро head нь tail нь нэг адилхан элементийг заав тий. Тэгэхээр tail-ээ head өгч. За одоо болохоро ямар нэгэн элементтэй queue дээр шинээр нэг элемент нэмэх үйлдэлийг хий тий. Тэгэхээр node-ийн загч new node нь санахаагаад new node data-гийн хадгалчихъя. За new node нь бол ер нь манай ирээдүйн хамгийн сүүлийн элемент гэсэн үг шүү дээ. Тийм болохоор хамгийн сүүлийн элементийн дараа элемент байхгүй учраас null гэдэг өгчихъя. За одоогийн tail-ийн next элемент нь болохоор энэ new node болохгүй тий. Тэгээд манай шинэ tail юу байх вэ гэхээр new node зуу new node маань шинэ tail болсон. Одоогийн хуучин tail-ийн дараагийн элемент нь new node болсон. За тэгээд шинээр элемент хийсэн юм чинь хэмжээг нэгээр хэсэх нь. За нэг элемент яаж хасах вэ гэдэг нь хэрвээ head те ямар нэгэн элемент байгаа бол stack дээрээс үтсэн те ямар нэгэн байдлаар new гэж шинээр санахаа зарлсан бол тэр санахаа зарлсан элемент болгоны хувьд бид нар мартахгүй delete гэж дуудаж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол санахаа memory leak гэдэг юм гарна. Тэгээ систем чинь баахан хэрэггүй memory үрээд тэгээд асуудалд орох магадлалтай. Загч temp head яд болоод авчих. Энийг ирээдүйд ингээд дуустгах чинь head-ийг бол head-ийн next руу зачна. За энд болохоор хэрвээ head тэнцүү тэнцүү null болчвол tail-аас null болгох ажил байгаа юм шиг байна. Бусдаар бол гайгүй бах. За ингэж болчихж байгаа шүү байна. За тэгэхээр хэдүүд энэ queue-гээ устгачих. Тэгээ бид нар одоо жишээ нь энэний оронд өөрсдийнх нь queue-г ашигламаар байна. Өөрсдийнх нь функцүүдийг ашиглана. Front. Зя. Болчих юм уу те? Нэг юу хийсэн блээ? За 3 элемент хийсэн 100 200 300 гээд элементийн тоон 3. Хамгийн ихний элемент нь 100, дараагийн хамгийн арын элемент нь 300. Нэг элемент тасны дараа хамгийн ихний элемент 200. Дахиад нэгийг хасахад 300 очно. Тэгээд хамгийн сүүлд нь энд бол size бол нэг болсон багс таах.
ай size 3-аар явж гин. Яагаад өгөхээр бид нэр нэг элемент хассныхаа дараа энэ тоогоо бууруулах марцсан байна. За одоо size нэг болсон тий. За иймэрхүү байдлаар та нар өөрсдийн гэсэн Q-гээ ингээд бичээд байж болох юм. Гэхдээ яг хөө өөрсдөө бичээ сурцсныхаа дараа олвол энэ бэлэн байгаа Q-г ашиглаад яваад байж болох бах. За анхаарал хандуулсанд баярлалаа.